8-нд бол Монгол Улсын тамирчин Бямбердинэ тав тэгээр гарч ирсэн байгаа. Энэ хоёр бокс маань өнөөдөр одоо хагас финалд орно. За, сая хажуу зогтол оновчтой болсон Торихан гарын тойруулаад байлаа. За, бас гэртэй байна. Ер нь бас ийм зогсоолаа. Тий, ер нь нэг ийм бас гоё аварга итгэл ийм урамтай. Тий. Бусдыг татсан ийм тулаанаар бол Торихан Сабирхан бол бас алдартай. Ер нь Казакийн одоо яг энэ цаг үед байгаа одоо залуу ийм шинэ од. Яалчгүй л одоо Торихан Сабирхан байгаа. Ер нь спорт тэр дундаа тулааны спорт томорчин хүмүүс одоо характер бас хэрэгтэй байдаг, тийм ээ. Илүү их одоо ийм entertainment, тий. Дээрэс нь өөрийгөө өөрийгөө хурцалдаг. Тэр нь хүртэл одоо үзэгчдэд таашаатай санагддаг. За, гараа арын гар баруун цохилоо. За, сүйдэлдөөд. За, баг зэргийн хөдөлгөөрөө нэг ийм хуурмаг, тий. Бас ер нь яг ур чадвар өөрийгөө илүү гэдэг дээр харуулаад гараа буулгаад өстөг тамирчдаа шатаагаад тулалдаж байгаа бол Казахстаны боксчин Торихан байна. Хүчинд ажиллаж явах үед нь дээгүүр, тий. За, хараа, тий. Яг хараад үнэхээр бас яг хараад гар мал тавиад үргэлжлүүлээд орцоо явчих чинь. Давхцсан дахиад давхцсан. Үнэхээр одоо үгүй яг за яг л ийм л одоо характертай да. Амар тий. Тий. Үгүй яг энэ одоо үнэхээр тий. Энэ нь яг л ингэж тулалдана. За, одоо өшөө энэ зогсохгүй. Өшөө өөртөө за ингээд За, саяны тоосноор бол энэ раунд 5 тэг гэдэг нь бараг ойлгомжтой. За, энэ яг бухимдалтай байна. Өнөөдөр одоо нөгөө нутгийнхаа ялагдсан, тий. Ялагдсан бухимдалтай байх шиг байна. Өөрийгөө илэрхийлж гаргаж чинь. За, ер нь нэг тулаан ингэж тулалдаж байна. За, 5 тэгээр авсан нэг шүүгч 8-ыг өгсөн байна. Тэр 91-р раунд 5 авсан гэсэн үг. 8 бол одоо хагас шийдэр хараагүй шүү дээ өнөөдөр. Хагас шийдвэр Сабирханы хувьд бол гар хамгаалалт тавиад яг энэ голон дээр ойрын болон дундын дайн дээр хараатай ажиллаж байгаа. Өөрөө онохоор араас нь ингээд давтаа явж чинь энийг ч гэсэн одоо спорт тамирч бокс гэсэн харах хэрэгтэй. Давтсан цохилт бол бокст үнэхээр одоо ийм чухал довтолгоо байдаг. Энийг заримдаа боксчид өөрсдөө довтолчоод хайчдаг. Орхиод идэг. Тэгэхээр чи оносон бол араас нь давтах ёстой. Яг энэ дээр ингээд яг энэ дээр одоо ингээд оносон давтаж чинь хойноос тий ингээд яг л хийх ёстой зүйлээ үүсгэж байна. За, ууртай байна да. Ер нь бухимдалтай байна харагдаж байна. Ёстой л нэрээ одоо өөр одоо бухимдлан тэр одоо тийм ээ. За, яг л өөрийнхөө эсрэг тамирчныг гаргаж чадчих юм. За, Сабирханууд нэг өдөр хоёулаа ойлгохгүй шүү гэж гээд одоо нэлээд довтлоо. Зорилго тээж гарч ирлээ. За, хоёрдугаар раунд эхэлсэн. За, Ван Пэчин энэ раундд бол гарах ёстой ийм хүн даалгавар. Тэр нь эвгүй цохилт мэдрээд авцсан. Тэгээд жоохон эргэлзээ энэ довтох хэрэгтэй л дээ ер нь. Энэ раундыг одоо хитгэн бокс Пич Ван хэрвээ алдах юм бол тэгээд цааш бас найдлага баг. Тий. 3 дугаар раунд нь ялахад бас л хэцүү зүйл болж хувирна. Тэгээд Ториханы тий дундын болон ойрын дээр гар хамгаалалт тавиад зөрүүлээд одоо гараа авч амжаагүй байхад нь тойрон залгаа явж байгаа. Тэр урд гарын доороос гисэн зогсоо цохилтууд оновчтой болгоод байна да. Доороос зогсон. Дахиад давцсан дээрээс нь энэ цохилтонд орчих гээд байна да. Яг л цохилт хийх гээд байна шүү. Яг хийх гээд яг ингэж харж байгаа. Одоо энэ дээр өрсөлдөг тамирчин нь хитгэн боксны бүгд суларчлаа. Удаашчлаа. За, Ван Пэчийн хувьд 24-тэй энэ хоёр боксны анхны одоо хоорондын цом байгаа. Өнгөрсөн жилийн Ливерпул зохион байгуулсан дэлхийн аварга шалралт тэмцээний 70 кг Торихан Сабирхан одоо аварга болж энэ жилийнхээ шинэ дэлхийн аварга, тийм ээ. Тийм, нэгт одоо өрнөж байгаа. Цол дагаж бэр гэж нэг одоо үг байдаг тийм сэтгэл зүй одоо аварга авсан хүний хувьд бол маш өндөр одоо байгаа шүү дээ. 20 настай одоо залуу гэдэг одоо өөрийгөө яаж ажиллаж чаддаг гэдэг харуулж байна да. Яруу талаар харуулж байна. Цохилт одоо за тэр урд гарын доороос хажуугийн тэр доороос цохилт орсоо орсоо орсоо. Раунд болгонд тоолж байна. Үнэхээр ур чадварын зөрүү тэр ажиллаж байгаа байдал. Одоо дэлхийн аварга одоо яаж одоо ажиллахыг харуулж байна да. За, ингээд Ялгаад за энэ ер нь тулаан цааш сая урд гарын тэр Ториханы урд гарын доороос хоёр цохилт нь оновчтой болсон, дундуур хоёр гарын дундуур цогсон цохилт хийсэн, ахиад авцсан, ахиад авцсан. Ахиад гарын гар. За, ер нь Ишаш Сабирхан гэдэг финал үзмээр маш өндөр болсон. Өндөр болчихлоо. Гурав дахь тоолуулж байна. Энэ раундд хоёр За, энэ одоо шүүгч бараг дуусчих юм байна да. За, ингээд. Энэ удаагийн хагас аварга шалралт тэмцээний хагас гişээс шатны. Ер нь хагас шүгийн 8 гэснээс хойш анх удаа дутуу гаргасан байна. За. За ер нь яг тулалдах тийм боломж байна уу байна. Гэхдээ тамирчдын одоо эрүүл мэнд чухал гэх аюулгүй байдал. Аюулгүй байдал нэгдүгээр. За тэгээ шүүгчүүд одоо нэг шүүгч. Үнэхээр яалч Ил давуу байгаа юм л да. Ил давуу байгаа юм. Эрүүл мэнд чухал, ер нь цогцолтонд өрчих гээд байна. Ер нь цаашдаа явах юм бол Сарайхан Сабирхан бол хүн цогцолтонд оруулчих гээд байгаа юм л да. Тэгээд Ladies and gentlemen, in this bout by winner by RC decision, red corner representing Kazakhstan, Торихан Сабирхан. Алхан дэлхийн аварга Торихан Сабирхан алхан өнөөдөр одоо Улаанбаатарын нэгжээ. Манай тамирчин.